Ингээд өнөөдөр энэ хөө үнжигийн аврагын бүсний тулааныг Цэнхэр булангаас Эрдэнэт хотод төрсөн Дэхээ Дожо клубын тамирчин Хүрэл Баатрийн Тур Байер. Ингээд 2023 оны MGL One Fighting Championship Арис тулааны хөлбөг тулааны 66 кг-ийн жингийн аврагын бүсний төлөө тулалдахаар Улаан Болонгаас Зовхон аймгийн Отгон суманд төрсөн Шандус MMA клубын тамирчин Чагна Доржийн Давид Сүрэн. Shit goes like Rambo. All the niggas hit me like rainbow. I just wanna chill, I don't care what they say. I just wanna kill, you don't wanna stay. That shit goes like Rambo. All the niggas hit me like rainbow. I just wanna chill, I don't care what they say. I just wanna kill, you don't wanna stay. Төлөө салсруудын үн нэг нь хэлсний өрнөлөө хүний газар алдахгүй зөв гişгэн хөлөө отгүй мөнхөн чанартай хийсэн дэгэл болоо шаардлагатай бол байж шаа шин шөлөө шалтан мэдэн дээр бүт хоолоос өлөө инстаграмаар том гэхдээ нүүрэн дээрээ гөлөө энэ би минь нүхөд босож их орныхоо төлөө би бол энэ дэр хараалж чадах шатаг каралитэн бүү 22 онд бол ачиг үгүй шатаг пистацуу хормогор мэн хүдий хипап хоолоо мэсүүн дараг яралтаа дуугаа шаху комиксон арван хөлгөн охогт зүмжилт нь хаа өдөө хипап бичэн би Танра хүнжилт жан Төртүм үүр дотра түнжилтэй байна Надад хүгчин бол нэг хүнжилтэй байна Гацтаа нар ирээд нама гинжилтэй хаа Гэх цуртүм үхэл ама инжилтэй жан Хүгчинтэй зэгэлтэж бандалт нь хаа Мөрөн сэри 13 дамдарлыг зан Төрсөн өдөр болдоггүй түдэй монгол төрөлгүй Тайз гараад гөлөг болдог гисгэлгүй зэрлгүй Сэдэг нэд хэрэггүй хипа бусар зэрлгүй Энэ үхэндэй гэхэд хама мөрөн сэри гэрлгүй Shit goes like rainbow All our niggas hit me like rainbow I just wanna chill, I don't care what they say I just wanna kill, you don't wanna stay That shit goes like Rambo All the niggas hit me like Rambo I just wanna chill, I don't care what they say I just wanna kill, you don't wanna stay hey.
Энэхүү мөндөд ноёд хадаг танараа. Өнөөдөр энэхүү үдшийн яг энэхүү төвчөн дээр гал гарсан тулаан ихэлхэд бид болсон байна. Ингээд 2023 оны MJL One Fighting Championship 19 Тимцэний холбог тулааны 66 кг буюу өдөн жингийн авраг шалгуулах аврагын бүсний төлөө хэрэг тулааг ийхүү ихэлхэд бидэн болсон байна. Ингээд аврагын бүсний төлөө тулалахар цинхэр булангаас 100 мянган бүтээн байгуулалтын эрдэт хотод төрсөн 173 см 33 настай мэрэгжлийн тулаанд 7 тулаан хийж 4 ялалт байгуулсан эрдэт хотын бэхэ дожог дүби тамирчин Хөрөл Баатрин Турбаяр 66 кг инжи буюу өднжигийн бүсдээ аврагын төлөө тулалахар Улаан Болгоос Цавхан аймгийн Отхон суман төрсөн 173 см өндөр 20 настай мэрэгжлийн тулаан 5 удаа тулаан хийж 5 удаа ялалт байгуулсан Шандас ММА клубы тамирчин Чагладарчин Дагисур За ингээд энэ үдшийн оргил тулаан 66 кг жингийн үсний эзэн тодорхойд бэлэн болоод байна. Хэдэн орныгаа хин аврагын бүсүүхэд бүгдээрээ харцгаая. За цэнгэр булангаас төр баяр тулаан сонирхчдын дунд мастер тулаан шоунд реалити шоунд орж танигдчихсан. Сая бол отхан авраг 70 кг-ийн отхан авраг Содон дөржиг ялж одоо аврагын бүсийн төлөө гарч ирээд байна. Улаан болгоноос гарт тулж байгаа дагийн сүрэн бол өрсөлдөгч уцраа болгоно ялж явсаар өдгөө 5 ялалттай аврагын бүсийн төлөө гарч ирээд байна. За төр хоёр бол тэр калп кик гэж ярддаг шилбний өшгөлт гэж шууд орчуулах юм бол тэгж орчуулна. Бол тагалзуур ясан бол өшгөлтийг бол маш аюултай ард өшгөлтийг бол хийдэг байгаа. Содон дөржиг бол энэ өшгөлтөөр ер нь буулгаж авсан гэж хэлэхэд бол хэлсдэггүй. За дагийн сүрэн бол барилдаа маш сайтай. За ер нь бол хоёр тамирчин тулаан бол босоогоос голдуу явах байх. За дагийн сүрэн бол нэгдүгээр босоогоос явж байгаад за босоогоос тулдах юм байна гэсэн ойлголт авсан үед л барилдах байх гэж бол ёр тангалж байна. За дотороо халаад бараа хажуу цогсон. Ээ тэр эргэлттэй өшгөлт яг юунт туссан. Тэсэрд багтаал очлоо. Ер нь бол байнда бол яг тусч байна. За ер нь бол олон давтж ажил ер нь. Зогт бол яг байнд тусдаг. За дотороо халаад гонд өшгөлтөө. Үлийн дээд хэсэгт өшгөсөн өшгөлт бол амжилттай. Энэ бол дотор хагалж ороод баруун хажуу цохилтыг бол давцсан харагдаж байна. Дагийн сүргүүд. За төрөөр бол дуршлагтай. За. Доош тонгоогоо хөлд орох гэж байгаа юм шиг дээгүүр баруун хажуу цогсон цохилт бол тун юмгүй очив. За. Тэгээ ер нь тун босоогоос ер нь бол тулаан нэлийн ширүүн үргэлжилж байна. За төр хоёр бол энэ барилдчих болов гэсэн бодол бол байгаад байгаа юм. Нэг яг зайндаа ороод зөхчихгүй өөрөөсөө ажиллахгүй байгаад байна. За тагтур ясан төшгөлсөн өшгөлт бол амжилттай. Энэ бол тун хэцүү өшгөлтөө. Дээшээ хөлөө өргөөд хамгаалахад хүртэл орчдөг. За бараа хажуу зөхсөн зөхөлт. Дагийн сүрэнгийн ирүүн туссан. Айн нь бол гар буугаад ер нь жоохон задгаа. Нилээ ширүүн үзээд биш үү хоёр тавьчих юм аа. За. Төрөөр нь одоо баг дархам нөх болоод ээ зүүнээр хажуу баруун шүлүү цогт орсон шинэ авраг. За. Гайхамшигтай. Чи үнэхээр зөөр гайхамшиг үлдээлээ. Баяр үргэ. Зүүн
хажуу баруу шулуу гэсэн хэрэг яг байндаа туслаа. Энэ зөвлөлтөөр бас ганц зөргийг эвгүй байдалд оруулж ирсэн, хүнд байдалд оруулж ирсэн. Монголын төлөвийн шилдэг тамирчдын холбоо 14 дэхчлээ зохион байгуулж буй 2023 оны MJ-ийн Fighting Championship 19 дэх тэмцээн Хойгом тулааны 66 кг бүжиг буюу Өдөнжингийн аврагын бүслийн ялагчаар Улаан Буудын тамирчин Шандс ММА клубын тамирчин Чагнар Аржи Даги Сүр Ингээд 19 дэх 66 кг-ийн аврагын бүслийн эзнийг Шагилик картолог хэмээн Монголын тулааны шилдэг тамирчдын холбооны ерөнхийлөгч Эхлэн Цэ Ууган гэрэл Монголын тулааны шилдэг тамирчдын холбоог үүсгэн байгуулагч Монгол Улсын гавьяа тамирчин холбоог тулааны дэлхийн аварга чадамгийн Наран Томглог Амал Монголын тулааны шилдэг тамирчдын холбооны гүйлгэх захирал Эхлэн Ойн Ган Төмөр Зэ Монгол Листингийн засаг даргаын орлогч Эрхэн Баян Төмөр Төмөр нарыг Улаан Буудын тамирчин 66 кг-ийн аврагын бүсдийн эзэн Чагнаад Аржийн Дагийн Сүрэнгийн шагдаг гардуулдаг юм гэж байна. Баяр хүргэе. Уухай! Батламж, Улаанбаатарос, Дугаар 9, 2023 оны 1 сарын 28, Эрхэм Өдөр Чагнаас олж авахтаа Дагийн Сүрэн Тамиг, Монголын Улсын Шилдэг Тамирчдын Холбооны 2023 оны MJ Fighting Championship 19-р тулаан аврагын бүсийн төлөө өрсөлдөж 66 кг жингийн 20-р тулааны Монголын авраг болсон баяр хүргэж аврагын бүс мөнгөн шагналаар шагнав. Монголын улсын шилдэг тамирчдын холбооны ерөнхийлөгч Цэ Ууган гарал гүйцэтгэл цагаан Ган Төмөр гэсэн байна. Тэгээд тэгээд өнөөдөр энэ хөө 66 кг жин буюу олон улсын хэллэгээр өдний жингийн бүсний авраг болсон Чагнаад Аржийн Дагийн Сүрэнгийнхаа сэтгэлгэлтэй сансаа бүгдээрээ. За өнөөдөр өнөө төрөлцөж ирсэн бүх хүмүүстээ баярлалаа. Бишпил болон Шанс ММА клубын хамт олонтой болон найвууд эмчтэй бүх хүмүүстээ баярлалаа. Үрэл тусалт эмчтэйг ээж аав, эгчтүү, найвууд эмчтэй бүх хүмүүстээ маш их баярласнаа хэлмээр байна. Энэ бол миний хувьд дүнгийн эхлэл. Би дэше дэлгэд үт хүртэл бүхнээд ажиллах болно. Баярлалаа бүгдэнд нь. 2023 оны Angel One Fighting Championship Ай стадоны 66 кг буюу өдөнжингийн мөсний авраг Чагнаад Аржийн Даги Сүр.
тэмцээнийг үзэж сонирхсан эхэн үдэ зочдоо баярлалаа. Тэгээд бидний тэмцээнийг хамтран зохион байгуулсан нийслэлийн засаглалын хамгийн газар, Бен Дамри спортын газар, бусад ивент бэлтгэгч байгууллагуудаа баярлалаа. Манай холбооны үе үеийн бүсийн аврагууд одоо гадаадад мэрэгжлийн холбоодод 12 хүн тулалдж байна. Энийний дараагийнх нь одоо энэ сайхан залуу гарч ирлээ гэж итгэж байна. Тэгээ манай 66 хэдэн 5 дахь бүсийн эзэн Тамирчин хүний ёс зүй сахилга отыг өндөр дөргөж эх орныхоо нэрийг дуурсгаж улам өндөр амжилт гаргахыг энэ цугласан хүмүүсийн нэрийн өмнөөс хүсье. Баярлалаа та бүхэндээ. За энэ цугласан Тулаанч Тамирчтай дэмжиж ирсэн та бүхэндээ маш их баярлалаа. Энэ тэмцээнийг хамтарч зохиож ивент итгэсэн нийслэлийн засаг даргын хамгийн газар нийслэлийн Бен Тамирт спортын хорооны удирдлагууд хамт олонд их баярлалаа илэрхийлье. Монгол Тулаанч Тамирчдын ялалтын ухаа дэлхий дахинаар тасралтгүй зураг. Маш их баярлалаа. За баярлалаа бас бид бүхний өнөөдрийн энэхүү MJL One Fighting Championship 19 тэмцээнийг Крокус ивент холли хамт олон бас зохион байгуулахад гүнээ туслаж бид бүхний ажлыг дэмжсэн Крокусын хамт олондоо баярсан талархсан илэрхийлье.